Oh, yeah.
гэж. Yeah.
띄워 맞죠 왜 띄워 제가 나타났죠 무예 무예 어윤나 토토 와 유아르바비 수사고 유 나 이거 왔다며 들으니 또 따라 유 왔지나야지 지금 어떤 일에 더더가도 있을 수 있겠지 예 비 어떤 일에 막에 하고 있을 때 비무 어떻게 해야 된다 한옥을 사졌지 왜 둘린 좀 하나 더 해서 가라고 형 지금 Ini
болоо гэр ийм тийм дутаад явсан. За за ашгүй. Ажлаас нь хоёр хоногийн шидэ авчлаа. Асуумастай сайхан байгаад та. Шидэ авчлаа гэж. Чи над удаа явуулаач тий. Юу гэсэн юм? Ятгаад юм. Хоол хийж ямар бүх тасар. Чи ямар ойлгож байгаа юм бэ? Хоёр хонч хоёр хоногийн дараа эдгэж өргөе явах гэж шүү дээ. За айдаг ингэж хөндрүүлээд явах явлаа гэж гарсан чи яа за хаалган дээр тэгэн зогсчихад манайх болоод тэ манайх болоод тэ юм жирээд тачи. Би тэр чиг явсан үү? Би тэр чиг ихгүй болохгүй цай юу? Бид үгүй миний хараад шүлэд явах чи явах гэж ярьсан. Чи явах гэсэн юм аа? Чи миний хүн мага тоос юм аа нэрээ. Хай айсаа нэгдэ. Тэр ордоор очих гэж та. Ээ яста нэ. Асуучих юм тийм. Энд энэ дунаад явах юм бөгөөд. Хөөш төөдөө. Яа. Манай ихдээ зүгээр манай ах нарыг ирсэн гэдээ бом баяр. Тийм үү? Тийм ээ уу? Э? Ийе гой гой. Ийе гой гой. Та нарыг хараад. Үгүй хагаа тийм ээ тонороо гэдэг. Басуу. Тийм. Оо юм чосия. Тийм. Хоцтой яг гэж байна. Гой. Ийе гой амтай ах нарыг баярлуу яах. Тэгэл үү яах. Тэр шатны шиг дүүрэх дуу очиад. Нөгөө надсан цуваху үрсэн гэж ихэдэг болж юу гэж хэлдэг вэ? Надсан үрсэн гэж хэлсэн шүү. Тийм билүү? Ой, ажиг орё. Орч. Тэний хаад өмнө болоод. Сайхан дуулд нэрийг хэлээ. Ишнийг аваад. Миний чи тэнийг дуулаад байгаа юм. Ганам истал истал мэдчихгүй юм биш гэж хараа. Машин шин авч ингэж явж явлаа шүү хайраа. Так, түүний руу ханаг чи яамаа. Эн төрний юмш манаас явуулгуур руу очлоо. Дараа маргаанд энийг аяарч авах юм байна. Эцгүй яах вэ? Танай навчир чинь анх чи адуу малаар торгоогоо байлгаад байгаа юм шүү. За, хүмүүс нэмэл ирдээ шүү. Тийм муухай ажиллаад байгаа одоо. Үний ясараас ямар мэдрэмж вэ? Зам гэрт нь очтыг үз ямар ичмээр юм бэ чи? За, тань ахаа. Оо, заах сайн уу? Ой. Хүү. За, одоо хүүхд зарцуу чих сонирн байдлаа юм дээ. Яй. За, гутлын тайлбарыг утсан байх үү? Хамаагүй хаа. Чи минь дуусах яахгүй. За, тань уу чи? Чи чирэмцээ юм. Юу яриад байгаа юм бэ? Чи өнөө маргашгүй төрөх гэж байгаа чи. Та мэдээгүй байгаа юм уу? Юу ярьж байгаа? Та манай одоо хэлэхгүй шүү дээ. Та ээжтэй байнг уцаар ярьдаг үстэй. Ээ чи бичиж яаж хүүхд харах юм бэ? Үгүй харин шүү дээ. Чи энэ чинь ганц хотод ирсэн. Хоттойч төрөөд авъя. Болохгүй бол би хоёулангийн харчин шүү дээ. Ээ оолор чи. Намаг уцаар ярихгүй чи. Надад хэлэх ёстой байхгүй юу? Үгүй хэлэхгүй зайна. Лэнд чи өдөртө би сая бүр 12 давхарлаа мүлхлөө шүү дээ. Тэгсэн чинь нуруугаар татхаад гидс бодлоо байна. Үгүй ээ. Ухтаж төгсөн юм уу? Ой ой ой. Тана хамаац чи манай төр жадчих юм биш үү? Ой. Би яаж байгаа юм бэ? Тасур. Эш гей гей гей. Оо, зэрэг нэг юм шийдэл гаргаж байгаа. Тэгээ ямаа. Тэр миний тухай таймд уртаар энэ цаасан. Уртаар энэ цаа байгаад цаасаа гарах. Тэгсхийж байгаа надад чинь намдсан зэ. Ана. Төрх амир хэцүү байдаг гэсэн. Ээжтэй уулзах чадаа ч үгүй ч юу. Ээжийг наашин дуудаарэ. Чао танаа хэлсэн хүн юм биш үү? Манай нөхөр бас дуудаарэ. Хоёр үзэл та. Зэрэг намайг сүрбэт бүхлээрээ л ирдэг юм даа лээ. Болсоо баяраа чингэл гэрлээ сүрлээ бүхлээ дуусна. Яаж түрлээ олон бид. Үхэх ч нэг хоёр ажилхан гэсэн юм. Ямар амир хүн бэ? Өөрхөн ахныг болоход хэцүү болгоны дуудараа гэж ирэв. Эх чинхэнэ хариу байд. Ганга гарганда. Ой, одлыг хамаасан. Удаа тайлиа. Оо!